чек мэндэ. Хизүү юм хийх гэж байгаа юм шиг л ярих юм аа. Ут суцар нэлж ойн твайлайтинг. Дашин зэг зураг сурасаар нь хайчилж байна. Яг зүв таарул цааш нь нухлан. Яг зүв тохирсон төгсөн. Хурдан хийх ёстой хол санаж. Мартахгүй алдаа гаргалгүй дашин зэг. Ойч байна твайлайтинг. Баг багаар маш нарийн ачлан. Цага хийний бүзүүний гойлоо тааруулж ойод Гэсэлгийн хувцан дургүйч гэсэн Өөрөм өгнөө энэ гар цаги Алж болохгүй нарийн ширийн зүйлээ Борлуул да бозж гэсээ Энэ Applejack-ийн шин дашанц Pinky Pied Дашан зойхад амархан Пладар шай цоглог өнгөнгийн зүйл дуртай Ирч хүчтэй бас хараа булаам Хувцны дэгээ Зүгээр л аз туршиж болохгүй гэж юу? Дэл докторт нь тааруулж хийх ямарт ба Дашин зэнд ичид хэрэгтэй Хонлоо дээр нь тааруулж байгаа ч гэсэн Рэмбовт тох шиг харагдахгүй Би Рэмбовт дашин зойж байна Хэсэг хэсгээр зураасаар нь Хонлоо сүл мөрх үзүү ташаагүй Утас утсаар цэвэрхэн дарж Энэ дүүдэн Энэ жинхэн дашинцны урлаа Ойдло ойдлоор нь нэлэж би ойно Дусгах цаг болж Үргэлж үшлүүлэх чин зөв Байдгийн мэдхүү дагууны сонголтоо Зүв хийсэн бол орой бүгдийг дусхан Пинки баян өнгөн ялгадах биш үү Гэрэл сайн хараарай Би нийлүүлээд ойж байна Иштэй чихэрхий үл яг миний дашинз гэдгийг бүр тодотхох баха Үгүй тэр Ахарын бөмбөлөг Нөгөө Хийгээрээ Цаг цагаар Ахиап нэг цаг бол би нийлүүлээд ойж байна Их ядарч байна Сладар шай би чамас болч удах нэ Рэмбов даш ямар бодод байна Тэнгэр мэн баг байна Энэ цаг хугца бумар Эпичекийн хувц гэдэ цаг ёстэн Дашин схийх амархан Үшлүүлэгчэд нийцүүлнэ Сошин нэр их хэлж байна Будэж буру ойж болохгүй ярахгүй хэрэгтэйч Энэ одны ордыг Кеннес Мейжер гэдгийн майнор биш Дээд зэрэглийн Франц загвар тихүү Бороо оруул яах юм бэ? Түрий хийгээрээ Бөмбөлөг нэмээрээ Үгүй арай их байна Чихэр нэмээрээ Ивдчихлээ Байзараа би мэдлээ цацаг хий Цацаг гинэ? Энэ хиний даашин зүйлээ дээ Цацаг хийе Ясу? Чи ч гэсэн надад нэг юмын зас гэж хэлэхгүй мө? Үгүй, би зүгээр л дог даашинцтай болмоор байна. Өнгөнд таалагдахгүй байна уу? Өнгөн зүгээрээ, харин бүр дог болго. Хэлбэр нь таалагдахгүй байгаа мө? Хэлбэр нь зүгээрээ, зүгээр л бүхлээр нь илүү дог болгочих. Ахаад 20% дог болго. Ирэлтэж тэнгэс мэггүй байна. Мэддэг зүйлдээ бид дуртай. Хип майги хийтрүүлж болохгүй шүү. Бидний хамгийн сайхан харагдуулаарай. Бас хамгийн энгийн байж болон. Олон төсвөнд бин даруулаарай. Хэлсэн бүгдийг чинь би хийнэ. Тэмдэглээ давсан бүгдийгээ. Хэсэг хэсгээр нь сураас сураасаар нь. Хонлой сүүл, даша мургуй. Утас суцаар нь, мит митрээр нь. Цэвэрхэн дарж, энэ дүүднээ. Энэ л жинхэн дашинзний урдаа.